Юу үндсэн хуулийн ийм хэлэлцүүлэг хийгдэж байгаа ажлыг дөрөвдүгээр удаага харж байна. 92 онд энэ дүндэ жанцэд нэр баг хурлаар хэлэлцэж байхад харж ил байсан. 99 оны өөрчлөлтийг харж ил байсан. 2001 оныхыг харж ил байсан. Энэ удаагийнхыг харж байна. Энэ дотор яг миний хувьд бол санал нийлэх гүмнүүд байга. Тэгтээ нулан гишүүд санал нийлээд асуудал ярьж байгаа учраас хүндэтгэлтэй хандаад өнөөдрийг хүрчээ. Би гол юм энэ байхгүй байгаа гишүүд ирвэл ачаал гэж хэлэх гэж байгаа. Хэн болчихсан юм, юу болчихсан юм? Энэ үндсэн хуулийн өөрчлөлтийг болсон болоогүй ард түмэнд хуулийн анхааралтайгаар ажиглаж байгаа. Ганц чулуу амьдралд садаа болоод байгаа заалтыг өөрчилж чаасаа гэж залбираад гэртээ байж байгаа. Энэ Баасангүй гишүүн, Бүрүүдурж гишүүн, Арчилсан намын гишүүдийн тавьж байгаа шаардлагатай би 100% санал нэг байна. Ардын намын харьяалалтаа албан тушаал авах болохоор ганц удаа сунгагчаад ерөнхий сайд болчдөг. Бараг сунгагдаагүй байж сайд болчдөг. Атлан үндсэн хуулийн асуудал, улс орны амин чухал эрх ашиг асуудалтай магадгүй дараачийн 10 жилд ярих болцоогүй юм асуудал ярьж байхад яагаад энэ хүмүүс чинь ирдэггүй юм? Хэн болчихсан юм, юу болчихсан юм? Жаргал тулгын Эрдэнэбат нэг удаа сонгогдоод ерөнхий сайд болсон. Хоёр ч юм уу. Энэ нэм таашрын номтой хоёр ганц удаа сонгогдоод сайд болсон. Хоёр дахь. Эдгэн хайц. Энэ утган бэлгийн сод бэлэг хайц. Аав нэг хурлын гишүүн байсан, ээж нэг хурлын гишүүн байсан, өөрөө болсон. Монголын төр, Монгол ардын нам хоёр энэ гэрвэлд бүх чадах чинээгээр тусал дэмжиж явсан. Энэ хүн чи хаашаалга болчихдээ. Та нар энэ залуучууд албан тушаал болохоор бигээ давхдаг. Төрийн ард түмний амин чухал эрх ашиг асуудал ярихлаар яагаад алга болчихдээ? Яагаад та нар өглөө 10 цагта хурлаа ирч сурдггүй юм? Бүтэн 3 жил зарим нь унтлаа. Одоо болоо юм биш үү? Өөр хингийн алга энд. За тэр дам бочр гишүүн. Өчигдөр тэр Чингэлтэй ган болд гишүүн үндсэн хуулийн асуудлыг хилцсэн гэдгийг мэдсээр байгаад онгоцон суугаад алга болсон гэж хэл. Дам бочр гишүүн шалтгаантай байгааг ойлгож байна. Хөрөл Баатар шалтгаантай байгааг ойлгож байна. Өөр Ардынас шалтгаантай байгаа гэр бүлийн хүн нэмчлэх бусд нь шалтгаан байхгүй. Энэ гишүүдээ дуудаа. Энэ Лүндэ Маньбетиг янз янзаар нь дуудаад өчнөл юм болж байгаа. Бид нар та нараас ичж гээ. Сайн нэрхэлсэн этгээдүүдээс. Энэ этгээдүүдийн болж бид нар Баасангүй гишүүнд өдөр болгон бичлэг хийлгүүлж гэн Пүрүүдурж гишүүнээр өдөр болгон загнуулж гэн. Энэ зөв. Хүний өмнөөс ичих шиг адгийн юм байдгүй байна. Монгол ардын намын парламентын бүрэлдэхүүн ийм сахилгагүй байсныг би Лүндэ бид хоёр энэ 30 жилийн хугацаанд үзээгүй юм байна. Үзээгүй юм байна. Монгол Улсын үндсэн хуульд ерөнхийлөгч чиглэлийн чуулган тааллаараа ирнэ гэд бичсэн байт. Бусны энэ сууж явах хэрэгтэй юм. Би хэлсэн түрүү. Би түрүү хэлсэн. Тэгэхээр би их хурлын дараагад гурмын ямар шаардлага тавих гэж байна вэ гэхээр энэ сайн нэр дурдсан энэ баян тархан гишүүдэд дуудаа. Хөрөнгө чинээгээр чинээгээр нь ялгарлан гадуурхгүй л үндсэн хуульд бичсэн байд юм аа. Хөрөнгөндөө аархаад байгаа юм хааш юм бид нар чинь. Өөрснийх нь хөдөлмөрлөж бий болгосон хөрөнгө биш л дээ. Гарал үүсэл метин бол мань метин гадарлана. Хэзээ нэг хурлын сахилгатай болох. Арчилсан нам засгварж ясан үйдэч гэсэн ингээл ирц байхгүй байнгын мөнхийн юм хэрүүл болж яадаг. Одоо ардын намын намынх нь яг тийм тал руугаа явлаа.
Ардын намын харь яалта 40 чин гэж юм бэ? Та нар хэзээ бидний дараа энэ төрийг төршиг аваад явж чадах юм бэ? 16 он та нарыг нэлх хөөгтөд дэвшээхэд мань матн цагаан магтаалаар магтаад өдөр шөнөгүй явж ирсэн. Та нарыг Монголын төрд ороод аштайхан ажилчлах болов гэж гордож ирсэн. Хаан байна тэр гордлох. За яахан мань матийн сэтгэл рүү ус хийчих. Тэр сонгосон ард түмнийхээ сэтгэл рүү битгий ус хийгээч та нар. Бид нар явноо. Бид нар явсны дараа та нар яаж төр барих гэж байгаа юм? Яаж энэ 3 сая ард түмний амьдралыг авч явах гэж байгаа юм та нар? Албан тушаал эрх мэдэл мөнгнөөс өөр бутх юм байхгүй. Ядаж л ажилда цагтаа ил сураа штэ. Цэцэлгийн хүүхд биш та нар чинь. Унтаад ах юм. Юугаа хийгээд яваад шүнж баар ажил амьдралыг өнгөрүүлдэг юм хааш юм та нар? Арай хэтэрч. Яг энэ цалгар назгаа байдал чинь энэ парламентын нэр төрийг гутаахад олон түмний дунд таагүй амьсгал бий болоход шийдвэрлэх үүрэг гүйцэтгэж байгаа. Их хурлын дарга энэ шаардлагуудаа тавиачт. Энэ их хурлын гишүүдийн дотор чинь тусгай дарахын эрхтэй гишүүд нэгч байхгүй. Бүгдээр адилхан энд сууж явах хэрэгтэй. Тэр тусмаа үндсэн хуулийн асуудал хэлцэж яхад ямар өчтэй юм? Намайг загинжаан л гэж хэлэх байх. Би загинжаан, тэгээд юу гэж? Би жирийн хүн загинааг. Ард түмний төлөө өхөн хатан зүтгэнэ гэж тангараг өргсөн гишүүч хурал ирэхгүй болохлаа тэр гишүүч андаж би үг хэлж. Надад тийм ёс суртахууны эрх байгаа байх. Лүндэд байгаа байх. Эвх төвшөнд байгаа байх, улаанд байгаа байх.